The man who killed him is behind you. Энэ сарын 30-ны өдөр нэгдсэн үндэсний байгууллагын хүмүүнлэгийн элч Холливудын нэр жүжигчин Анжелина Жоли Львов хотод очсон. Тэрээр нэгдсэн үндэсний байгууллагатай хамтран олон жил дүрвөгсдөд тусалж буй юм а. Анжелина Жоли 4-р сарын 1-нд Ром дахь Бамбино гэсэн хүүхдийн эмнэлэгт эмчлүүлж буй Украины дүрвөгсдөд дээр мөн очжээ. Бориславт тэрээр Луганск мужаас нүүлгэн шилжүүлсэн хүүхдүүдийг оргонуулж буй гармония химэх нөхөн сэргээх төвд очсон байна. Анжелина Жоли өмнөх өдөр нь Львов дахь сайн дурын ажилтнууд болон дүрвөгсдтэй уулзжээ. Мөн шаргатсан хүүхдүүд эмчлүүлж буй эмнэлэгт очсон юм. Түүнийг Львовт байх хугацаанд агаарын төгшүүр зарласан тул багаараа хорогдох байрлал яралтай очихоос өөр аргагүй болжээ. Тэрээр инстаграмда намайг Львов хотод байхад бяцхан охин надад нэг онцгой чулуу харуулсан юм. Охины тоглож байсан тэр чулуун тесрэх бөмбөгний хилтерхий байсныг тэр ойлгохгүй байсан. Краматорскийн галт тэрэгний буудалд болсон бөмбөгдлийн үеэр шаргатсан хүүхдүүдийн биеэс тесрэх бөмбөгний хилтерхийнүүд түүж авсан. Их өвддөг хүнд ажилбар, амин чухал эрэгтнүүдтэй ойрхон байсан хилтерхийнүүдийг авахд хитрхи аюултай. Тиймээс зарим хүүхдийн биеэс авалгүй үлдээсэн хүүхдийн бие махбод сэтгэл санаа гимтэй хэмжээнд ийм хохирол учруулах нь маш утгагүй хэрэг гэжээ. Анжелина Жоли саяхан Львов хотын нэгэн кафед зочилж украинчуудыг гайхшруулсан юм. Энгийн дараа хувцалсан түүний кафед орж ирж буй бичлэгийг нэгэн иргэн фейсбүктээ баршуулсан байна. Анжелина Жоли тус кафед шүтэн бишрэгчдээ гарын үсгээ зурж өгсөн юм а. Дайны үеэр Украинд ирж буй Америкийн нэгдсэн улсын алдартан зөвхөн Жолигоор тогтохгүй жүжигчин Шон Пен мөн Украинд ирж Зеленскийтэй уулзсан. Тэрбэр баримтат киноныхон зураг авалтад оролцохоор иржээ. Киев халдлагад өртөөд байсан тул ПМ болон түүний багийнхан Польшийн хил хүртэл олон километр алхсан байна.